Асуулт асуухгүй. Нэг үг хэлчихье. Эцсийн сайд нэр дэвшиж орж иж байгаа гурван нэр дэвшигчдийн анкета материалтай танилцсан дэмжиж байна. Ялангуяа сэргэлэн эцсийн сайд дээр бас орж иж байгаад бас баярлж байна. Амжилт хүсье. Бас Монголынхаа ахуй амьдралыг нөхцөл байдлыг маш сайн одоо мэддэг. Бас төрийн сайд дээр одоо ажиллаж байгаа хүн эцсийн сайд дээр томлогдохоор орж иж байгаад дэмжиж байна. Тухайн оронд элчин сайдаар очиж байгаа орнууд чинь өөр өөрийн одоо гэсэн манатай харьцдаг онцлогоудтай элчин сайд нэр дэвшигч нараа. Тэр онцлогуудыг маш сайн одоо мэддэж ажиллаарай гэж бас хэлмээр байна. Юуны өмнө сэргэлтэнд нэг зүйлийг анхааруулж хэлмээр байгаа юм. Кувейт улстай манайх дипломат харилцаа тогтоогоод бас олон жил болж байгаа юм лээ. 40 гаруй жил болж байгаа юм лээ. 75 он дипломат харилцаа тогтоосон гэсэн байхаа. Энэ хооронд яг манайтай Кувейтийн сангаар дамжаад тусламж өгүүлдэг за бас станц, тайшрын цахилгаан станц, Эрдэнтийн зам, Булганы зам гэдрийгэд зээл одоо бас олгож байгаа юм харилцаанууд эдийн засгийн харилцаа болоо байгаад байна. Хоёрын бол маш их одоо дутагдaltaй юм байна лээ сэргэлээ. Гадаад худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа бол үндсэндээ их бага. Экспорт импортын асуудал бол үндсэндээ бага л байхгүй. За Кувейтээс бид гадаадын хөрөнгө оруулалт татах чиглэлээр хэрвээ элчин сайдаа томлогдох бах томлогдсоныхаа дараа нь Кувейтээс гадаадын хөрөнгө оруулалт татах талаар нэлээд сайн бас анхаарч ажиллаж. Энэ очиж байгаа орчин чинь санхүү эдийн засгийн нэлээд өндөр одоо чадвартай юм одоо орно шүү дээ. Би зориуд статистикийн бүртгэл авч үзсэн. Кувейтээс манад одоо бүртгэлтэй байгаа гадаадын хөрөнгө оруулалттай компани гэдэг дөрвөн компани байдаг гэсэн юм бүртгэл байгаа юм байна лээ. Гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээг нь хараад үзэхлээр 1 сая долларын л хөрөнгө оруулалт Кувейтээс орж ирсэн манад гэсэн ийм л бүртгэл юм байна. 1 сая долларын. Цаашдаа одоо энэ гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх одоо чиглэлээр бас одоо энэ очиж байгаа орнтойгоо холбогдож нэлээд сайн одоо хамтарч одоо ажиллах чиглэлээр анхаарач ээ гэж. Швейцарт элчин сайдын нэр дэвшчихэ гэрэлмад нэг зүйлийг хэлмээр байна. Швейцарын улстай хамтын ажиллагаа хөгжүүлэхээс гадна онцлог олон улсын байгууллагууд төвлөрсөн Женевт нэгдсэн үндэстний байгууллагуудын төрөлцсөн байгууллагууд бүгд одоо Женевт үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр Швейцарын холбооны улстай эдийн засгийн харилцаа хамтын ажиллагаа хөгжүүлэхээс гадна энэ Женев хотод байрладаг олон улсын байгууллагууд тэрэн дотроо нэгдсэн үндэстний байгууллагын төрөлцсөн байгууллагуудтай Монгол улсын хамтын ажиллагааг одоо өргөжүүлэх талаар нэлээд сайн бас идэвхтэй ажиллах цаашгүй шаардлага бол байгаа. Ийм нэг онцлог бол байна Швейцар улсад. Солонгос улсад бол хоёр онцлог бол байна. Монголчууд хамгийн одоо олноор одоо ажиллаж амьдарч байгаа. За хөдөлмөрийн гэрээгээр одоо ажиллаж байгаа нэг хэсэг бол байна. За манайхны ярьдгаар нэг хууль босоор одоо ажиллаж амьдарч байгаа монголчууд бол олон байна. Тэгэхээр энэ монголчуудын эрх ашигыг хамгаалах талаар манай элчин сайд шинээр одоо томлогдвол нэлээд сайн бас анхаарч ажиллах байха гэж. Хоёр дахь асуудал нь өмнө нь Солонгос улсын засгийн газартай байгуулсан төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилтийн явцыг нь одоо төрөхтөх талаар нэлээд анхаарч ажиллаарай. Ялангуяа одоо олон жил яригдсан энэ Эксим банкны хөнгөлтэй зээлээр хэрэгжих гэж 10 аймгийн дулааны станц барих асуудал дээр маш сайн одоо итгэв санаачлаа ажиллаарай гэсэн ийм зүйлүүдийг бас хэлье гэж бодсон юм. Ажан зэрэг шүүх хэллээ одоо.